Эй, сайн байцгаана уу, монголчуудаа. Би ч аргагүй бурхны хүү юм аа. Дандаа л та эдээс өсч. Анх удаа энэ BRT MRT гэдэг амар юм чи сууж үзлээ шүү дээ. Манай нэг сумын газар Нямбатар энэ яриад байдаг. Нэг сүртэй биш юм байна. Манай нөгөө залгацсан хоёр давхар автобус байдаг шүү дээ, тэ. Офицер таван шарга явдаг. А яг тэрэн шиг юм байт юм байна. За, тэгээд нэг метроныхтой төстэй ийм хаалгатай. Тусгай ингээд буудлаас буудаг. За, тэгээ ялгаа байхгүй нь улаан гэрлэн дээр зогсно. За, тэгээд нэг өөр машин оруулахгүй тул энэ ч нэг ийм хаалттай уулзуураас оронгууд. За, хажуу талаар нь бас нэг ийм машин оруулахгүй хаалттай. За, BRT гэж ийм л юм байдаг юм байна. Тэгээ манайхан ч те нэг сүртэй гадаад нэр өгч байгаа бол тэгэл зөгчт юм байна л да. Барцнаас та хэдийг гэгэр үлэх үйлсэд гүн туслалцаа үзүүлж байгаа Баяр Баатрыгаа дагахаа мартав. Нямбатар, Сумын баатар эдрийг блоклоорой. Ийм юм хийх гэжсэн байж муулгаач нар энараа.